За, мал сүрэг тарган талдаа сайхан намарч байна. Сайхан сайхан. Сайхан намарч байна. Сайхан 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 намарч байна. Хөгшөөн, хүн ирж явна уу даа? За, сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? За, миний хүү дээшээ суу. За. За, сайхан намарч байна. Сайхан, та сайхан намарч байна уу? Сайхан. За, хүү хаанаас хааг ирж вэ? Цаана чинь иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуул болох гээд та нарыгаа зорьж явнаа. Бид сум дүүргийнхаа эдийн засаг, нийгмийн бүхий л асуудлыг одоо хэлэлцэж бие даан шийдвэрлэх хэрэгтэй. Орон нутгийнхаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд заавал оролцох хэрэгтэй байна. Ийм болохоор бас энэ багийнхаа ард иргэд, хөгшид бүгдийг маш сайн уриалах хэрэгтэй байна. Зөв хүү. Улсын хурал засгийн газартай холбох гүүр чинь иргэдийн төлөөлөгчдийн хурал. Тиймээс бид нар чинь сонгуульд идэвхтэй оролцох ёстой. Тэгэлгүй яах вэ? Бид орон нутгийн сонгуульд идэвхтэй оролцсон. Иймийн тулд энэ багийнхаа хөгшид, залуучууд, иргэд бүгдэнд нь бас сонгуульдаа өгөөрэй гэж уриалах хэрэгтэй байна. За, би явлаа. Монгол Улсын сонгуулийн ерөнхий хороо. Сайхан.